Намайг Болор гэдэг би Smart Deal компани гүйцэтгэх секретарь ажилладаг. За ер нь бизнес эрхлэх энтерпренер хүний хувьд бол нэлээд олон чадвар шаардлагатай. Онцлох юм бол онлайн хор чадвар гэж хэлдэг. Яг тэгвэл хүмүүстэй ажиллана. Ялангуяа баг хамт олоноо бол чиглүүлэх, зорилгоо тодорхойлох, хязээ хаана хүрэх, яаж хүрэхээ бол мэдэх ёстой. Нөгөө талаас бол харилцааны ор чадвар. За тэгээд бахан их ч бизнес ахаа тийм ээ. Үндсэн үйл ажиллагааг ойлгодог байх ёстой. Дараачих нь юм бол ерөнхийдөө нэг зохион байгуулах юм да. Одоо ажлыг зохион байгуулах, баг бүрдүүлж, зөв сэдэлжүүлэх. За нэг томоохон ном уншиж дуусгасан. Тэр нь юу гэхээр Роберт Гринэ алдартай номлолтой эрх мэдлийг эрхшээх 48 хууль гэдэг. За энэ бол заавал одоо бизнес эрхлэгч биш ер нь одоо хүн болгон уншицсан байх тул тийм ээ. Одоо энэ хүмүүний ертөнцөд өгөө хэрхэн өчрхөг авч явах уу? Хүмүүстэй яаж зөв харилцах уу? Яаж бизнес хийх үү? Тийм ээ. Яаж зорьсондоо хүрэх үү гэдгийг олон зуун жилийн түүхэнд байсан жилдэг хүмүүсийн одоо туршлагаар бичүүлсэн юм ном байлаа. Маш сайхан ном байсан. Нөгөөх нь бол манлайлалын мастер гэдэг Дэл Карнегийн ном байсан. Манлайлалын олон номууд үйлдэ. Энэ дээр нэг шинэ юм олж харсан юм хэрэг энэ одоо орчин үеийн бизнесийн асар их өрсөлдөөн үед өөрчлөлт үед манлайлагч яаж ажиллах вэ гэдэг энэ их сайхан юм байлаа. За нөгөөх нь бол коучуд зориулсан ном The Book of the Coaching гэдэг. За энэ дээр яаж одоо коучингийн үйл ажиллагааг тийм ээ яаж зөв коуч хийх вэ гэдгийг бол зарчмуудын нэг сайн гаргаж өгсөн юм сайн ном байлаа. За ер нь бол яг тэ манайх их онцлогтой зах зээл шүү дээ хэцүү. Асар их өрсөлдөөнтэй, бодлого зохицуулалт муутай. Нилээн л юм үзэн. Тийм учраас ер нь зүгээр сэтгэлийн хөдлөлөөр хандж болохгүй. Одоо ямар бизнес хийх гэж байгаа юм тийм ээ. Ямар бүтээгдэхүүн үйлчилгээ гаргах гэж байгаа. Тэрийг бол нэлээсээ судлах хэрэгтэй. Ингээ ажиглаад байхад бол ер нь за тэр хийж болж байгаа юм би чадна гэсэн байдлаар орчдөг. Тэгэхээр бол зах зээлийн судалгааг маш сайн хийх хэрэгтэй. Энтэй холбоотой хууль эрх зүйн талын юмуд сайн судлах хэрэгтэй. Ядаж нэг компанийнхаа хуулийг, ядаж татварынхаа хуулийг, тухайн бизнес хийж байгаа салбартай хамаатай бодлого зохицуулалтын эрх зүйн юмнуудыг бол нэлээд сайн мэдчих хэрэгтэй. Засаглалын талын юмнуудаа бас анханасаа сайн ярихгүй бол энэ дээр их алдаа гараад байна л да. Олон компанитай уулзж байгаа. GS1 Монгол бизнесийн глобал хэл